Агни тэрэд компани тэр захирал цэцгээ түүний нөхөр бол агни тэрэд компани хөдөлмөр хамгааллын инженер Ганбаатар нарын буруутай үйл ажиллагаанаас болж одоо миний хүү 13 настай хүү одоо барилгын нуран гэж шороон дарагдаж амь насаа алдсантай холбоотой ийм нэгэн гэмт хэрэг болсныг нийт илтгэж ил гаргахаар зорж ирсэн юм аа. 2012 оны 8 сарын 11-нд Орхон аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвийн өргөтгөлийн барилга дээр барилгын одоо тэр дулааны шугам хоолой татах шугам хоолойны нүхэнд 13 настай одоо манай хүү нэг бас 13 настай хүүхэд бас нэг бандтай одоо хамт тэр таран шаны шорог хөрзөөр гаргаж яваад нурангийн дарагдаж амь насаа алдсан. Тэгээ хэрэг гарсан хэрэг осон хэрэг болсон тэр өдөр бол тэр ерөнхий инженер Ганбаатар гэдэг хүн байхгүй байсан ажил дээр. Хаан байсан. Эрдэнэтд барилга барьж байгаа хүн бол Улаанбаатар хотод захир дутуухан группийг сонгуулах гээд наашаа энэ чинь Улаанбаатар хотод ирсэн эмдэг дээр байсан. Хэрэг гарсан цаг мөчид барилгын уг компани үндсэн ажилчид 5 ажилчин байсан. Тавуулаа барилгынхаа барьж байгаа барилгынхаа ходоо дотор нь ингээд арих уугаас уучихсан. За тэгээд яг энэ осон бодох үедүүд өрөөсөн тэр уунд бол таран шат хоёулах нь байсан. Мөнх далай гэж хамт 13 настай яг найз нь тэгэхэд хоёулынгийн шороо дарагдсан хоёр хүүхэд. Нэг нь бол бүтэн нөгөөх нь тал. Бүтэн байсан дарагдсан хүн бол манай банд байсан тэр байхгүй. Одоо мөнх далай гэдэг хүүхэд одоо Орхон аймгийн одоо Орхон зөвслөс сургууль гэдэгт доглоод явж байна шүү дээ. Би саяхан уулзсан. Манай хүүхдээ найз учраас ирдэг, манайхаар ирдэг. Би энэ дус компанид 2012 оны 7 сарын 15-нд нэг зарын дагуу очиж уулзсан. Тэгэхэд захирал Дэтгэ Ганбаатар инженер хоёр хоёулаа байсан. Тэгээ 15-нд би ажиллаад 16-17-нд ажиллаад 13-наас Эрдэнэтд 13-наас 14-ний хооронд нөгөө үерийн нөгөө тэр барьж исэн барилгын подолын үерийн ус авцсан байсан. Тэгэхэд энэ үерийнхэн усыг зөөх төр энэ Ганбаатар инженер нь тэр насаа гэдэг залуутайгаа ерөөсөй хоёулах нь ажиллаж исэн. Нөгөө бусад бүх ажилчид нь хаяа явцсан. Тэгээ би тэнд тоочоор ажиллаад орой хоолын нөгөө тэднэрт ингээ гэрлүүгээ арих гэхэд танах хідүү хөлттэй вэ? Яг биднэрт ингээ ажилчид хаяа явцсан. Хоёулах нь ажиллах маш хүнд байна. Досолчих тийм хүүхдүүд байна уу? Гэтэн би 13 настай нэг 9-р ангид орох банд маань байгаа. 15 настай нэг охин маань байгаа. 21 настай нэг банд маань байгаа. Ингээ би манайх ингээ нас ажил хийчих боломжийн хүмүүс байхгүй юу? Том банд маань бол ажил хийж байгаа гэдэг хэлсэн. Тэгэхэд 13 настай тэр хоёр хүүхдээ дагуулад ирчээ. Өөр найз нөхд нь байвал дагуулж ирээд ингээд энэ зөвхөн энэ үерийн энэ шорогийн зөөхөд туслаач ээ гэж Ганбаатар инженер бол хэлсэн. Би болон тэр мөнх толгой ээж бид хоёр ярилцаад шөвшөөрөд ингээд хүүхдүүдэд ажилуулсан. Яг намайг ингээд байсан чи хойноос утас би яг зах руу ороод нөгөө хүнсний ногоог цоглуулах гэдэг ороход хойноос хүүчэн дарахчлаа гэд хэлэхэд би гүүгээд эргээд гүүгээд ирсэн чи хүү маань нийл зос олчихсон. Бүх говц нь усанд навчсан. Бүх ажилчид нь сохтуу. Ямар ч надад тус нэмэр бол хүн тэнд дотор байгаагүй. Тэгээ 11-нд хүү маань эмнэлэгт энд Орхон аймгийн бүх эмчнэр эмчнэрэнд дуудаж зург хөргийг авахгүйсэн. 17-нд би хүүхдүүд маань мөнгө төр хэрэгтэй байна. Цалин мөнгөө бодолж авъя гэд очиход тэтгэ Ганбаатар хоёр хоёулаа байсан. Тэгэд хүүхд цалингаан бод гэсэн надад 360 мянган төгрөл бодож өгсөн. Би хүүхдийн цалин мэдрийн цалин дотоо байна гэхэд Ганбаатар би хүүхдээ чи алчхаа юу? Алчхаа юу? Та нар өөрснөө гуугаад оруулаад үзлээ. Та нар яваад заргалтахгүй юу? Юу ч ол толоохгүй. Шүүх хуулийн байгууллага миний талдд ажиллана. Их зэрэгэр элдвэр дөрмж. Тэгээ сүулт та нар хүүхдийн мань алчаа үздэг гогч нь гэж хэлэхэд миний дэрэгд надтай хамт явсан хүү маань яг уйлж барьж авангуудаа өөрөө ухаалдаад эмнэлэгт хүрэгцсэн. Яг 17-нд энэ хүмүүс нэг удаач эмнэлэгт эргэж ирээгүй.
эрэг хүмүүртлээсэн хэдэн дүүргээ бодоо тэхээ орон дүгнээс ингээд аримжилж байсан. Дараа нь өнгөрснөөс хойхн хэвэл телевизрээр эрдэнтийн телевизрээр манай тоохт ажиллаж байгаагүй ээжийг нь дагаж яваад шороон даруулсан хүүхдэд хэвлэлийн телевизрээр тэгээ ярьж байсан. Өөдөр эрдэнтед одоо ажиллаж байгаа. Эрдэнтед байгаа телевиз байгаа. ЭТВ гэдэг телевиз. Тэр үгүй. Өөрөө захиалгын төвлөрөл хийлгэсэн юм уу? Яасан? Би яг тэр гашууд машууд лимит дүнд маш их болсон машин өсөрт би үү телевизийг үзэж чадаагүй. Манай ахトゥун нар миний дотны хүмүүс бүгд төвдсөн байсан. Тэгэд бол юу гэж хэлсмэг тэр осол ялтгаа яаж гарваа гэсэн яа чи үеч юу гэсэн сургуульч асуултанд тэр өөрөө Ганбаатар гэдэг инженер өөрөө тэгж хариулж байна шүү дээ. Энэ хүүхэд манад огч ажиллаж байсан биш ээ. Ижигэн дагаж ирээ шороондоор тоглож байсан. Ирээд шоголж байсан. Тэгээд шороон нураад энэ хүүхдийг алдсан. Гэж бүр худлаа дашуу мэдээлэл улсын телевизээр хүртэл ашиглаж тэгж буруутсан. Худлаа мэдээлэл өгсөн. Тэгээд эцсийн эс тэлхэд байж тэг. Хүний сайхан үрийг тэр Ганбаатар матар надад сонсгол юм байгаа зургт мөр төсдгөл байлгүй. Хүний сайхан үрийг барьж байгаа барилгынхаа шороогоор дарж алчаад зүгээр юу ч удаагүй шиг явдаг монгол хүн байна уу? Монгол хүн ингэж болох уу? Тийм ээ. Монгол хүнийхээ урмын хүний урам дадруу ганц ч удаа уцаар ярьж болно. Нэг удаа ч өөчлөлт гойж болно. Тэгээгүй. Тэр оршуулгын зардал нэртэй тавхан төгөргөө дандаа хүнээр дамжуулж ингэж гүлэн гүлэн гэж нохойны сүйд харж байгаа шиг тийм хийж өгдөг. Тэгж байсан. Тэр нь бол оршуулгын зардал нэртэй таван төгрөг заасан би авсан. Энэ бол нэг энэ бол охирол биш. Оршуулгын зардал энэ бол авах ёстой. Орхон аймгийн сум дундын шүүгч алтан чигүр гэдэг шүүгч шүүсэн. Анхан шатны шүүхийг. Энэ хүн юуны үүд инженерийн үйл ажиллагаа явуулах эрхийг хасахгүйгээр 4 жилийн тэнсээ аргацх ял өгч байгаа байхгүй юу? Тэнсээ аргацх ял. Тэнсээ аргацх ял 57 нас хүртсэн хүнд ял биш. Харин 20 хэдэн настай, 20 хэдэн настай хүнд бол хэцүү байдгийг энэ дээ. Тэгээд энэ тэгсэн учраас би аймгийн давуу талын шатны шүүхт хандсан байгаа. Энийг би хэвд мэдээлэл байгууллага та нараар дамжуулж хууль хяналтын газар, барилгын гот байгуулалтын яам хэвд мэдээлэл байгууллага дамжуулж хөрөхийг би зорж ирсэн. Цаашид би хүүхдийн эрхийн конвенц тандна. Нэг зүүнсний байгууллагын хүний эрхийн хороон тандна. Хүүхдийн төлөө байгуулагууд бүгдээр нь тандна. Ийм л юм болсон да.